Аудиттэй хууль орж ирж байна. Би ойлгохдоо аудит гэдэг бол хөндлөнгийн дүгнэлт гардаг хинээс ч хараат бус төрийн нэрийн өмнөөс төрийн аудит гэдэг утгаараа төрийн нэрийн өмнөөс гаргаж чад дүгнэлт гэж би ойлгодог. Харамсалтай нь өнөөгийн нөхцөл байдал ямар байдг вэ гэхээр аудитын гаргасан дүгнэлтийг хууль хяналтын байгууллагын эсвэл огт авч хилэлцдэггүй. За эсвэл авч хилцлээ гэхэд дахиад дүгнэлт гаргаад идэг. Шүүх шинжилгээний гэсэн нэрээр дайлимдуулаад өөр янз бүрийн байгууллагад дүгэлт гаргаад за тэр дүгэлтээр эсвэл аудитын шийдвэрийг одоо үгүйсгэсэн эсвэл бүр хүндрүүлсэн ямар ч нэгэ баримжаагүй болоход байдаг. Тэгэхээр энэ хуулиар энийг өөрчлөх арга байна уу? Хүн өөрөө өөрөө өмгөөлөхийн тулд зөвхөн тэр аудитын дүгэлтээр гарсан зөрчилтөө гэж хэлэж байгаа хүмүүс өөрөө сайн дураараа хөсвөл хөлс мөнгөө төлөөд хуулийн байгууллагч байна уу? Одоо өөр юу гэдгийг ямар нэгэн байдлаар аудитын үйлчилгээг авч болно. А төрийн аудитын дүгнэлт бол эцсийх баймаар байна л да. Тэрийг юуээс одоо ингээд гадны байгууллагад ч манах эцсийн дүгнэлт гэж хэлдэггүй. Би одоо сайн санаж байна. Одоо нямд оржиг аудитын дүгнэлтээр одоо хууль зөрчсөн гэж цэндийн нямд оржиг хууль зүйн сайдыг дүгнжээсэн. Авлигалтай тэмцэх газар өгсөн ямар ч хариу байдгүй ингээ алга болсон. Тэгээ одоо төрийн аудитын дүгнэлтэнд итгэхэд ч хэцүү, итгэхгүй байх ч хэцүү. Тэгвэл аудитор яах вэ? Зүгээр бүгдээрээ энийг байхгүй болгоод нэг олон улсын шинжээч минжээч гээд нэр зүүгээд тэгээ явж ямар байгаа. Аудит гэж байгаа бол 3 зүйлийг шийддэг байдлаар энэ хуулинд оруулж чадсан уу гэж хэлмээр байна. Нэгдүгээр нь хуулийн өмнө энэ дүгнэлт хүчин дүгнэлтэр байх хэрэгтэй. Хүчин дүгнэлтэр байна. Хоёрдугаар нь аудитын дүгнэлтээр заавал эрүүгийн зөрчил илрүүлээд байгаа юм биш үү дээ. Одоо сахилгын захиргааны одоо заримдаа авилгалтай тэмцэх газар ч аудитаас нөлөөтэй болсон юм аашийн төрийн байгууллагуудад зөвлөмж өгөөд ах юм. Аудитын байгууллага зөвлөмж өгч болдгоо юм уу? Санхүүтэй холбоотой асуудлаар л авилгалтай тэмцэх мөрдөн байцаахын даалгавар гэсэн нэрээр янз бүрийн бүр ийм үйлчилгээ үзүүлээд байдаг. Энийг болимоор байгаа байхгүй. Аудитын зөвлөмж өгдөг, аудитын таслан сэргийлдэг, урьдчилан сэргийлдэг, таслан зогсоодог, шаардлагатай тохиолдолд хариуцлага үүргүүлэхээр тодорхой байгуулт ханддаг. А гаргасан шийдвэрээ эцсийн эцэст өөрөө хариуцдаг учраас хэрвээ буруу байгаад хүндлэнгийн ямар нэгэн байгууллага буруу үгсгсэн байвал за багтаа төрийн албанаас тэр аудитын шинжээчийг зайлуулдаг байх хэрэгтэй. За томдоо хувилдаж муулдаад хийгээд ингэ явсан бол тэр нь хууль хяналтын байгууллагаараа албан тушаалын гэмт хэрэг болоо явнаач. А тэр утгаараа хүндлэнгийн аудит гэдэг тэр зүйлийг баталгаажуулахын тулд ям одоо юу гэдгийг ямбын нийтлүүл ялын үрнэ гэдэг шиг тодорхой мэдээж хамгаалтын өгөхтэй. Шаардлагатай бол одоо төрийн хамгаалтанд авдаг юм уу яадгийг. Одоо тиймэрхүү одоо шаардлагатай тохиолдолд цэрэг зэвсгээр хамгаалдаг юм уу? Ийм байдлаар ноцтой юм гарчиж магадгүй шүү дээ. Нөгөө хөндлөнгийн аудитыг барьцаалах ч юм билүү. Хэцүү шít. Тийм байдлаар аюулгүй байдлыг хангаад шийдвэрийг гаргаад аудитор болж байгаа хүмүүс нь тодорхой одоо юу гэдгийг ажиллаа хийгээ явж болох уу? Тэгэхээр хуулийн байгууллага дээр аудитын дүгнэлт дандаа хэлбэлцдэг, өөрчлөгддөг, хүчингүй болдог, үл тоодог. Гэхдээ шинжээч манай одоо мөрдөн байцаагч нар 10 шулуухан хэлж байна. Манай авилгалтай тэмцэхийн мөрдөн байцаагч нар 10 дугаар ангийн тоо бодож чадахгүй хүмүүс байгаа шүү дээ. Тэгсэн хэрнээ өө ёста 10 их триллион 80 маяг гэдээ солиороо суугаад байдаг. Тэгээд тэрийг хаанаас хэлсэхээр өөрөө бодоод олцсон. Тэгээд тэрийг яадаг байгвал зарим нэгэн хувийн байгууллага маягуулгуудаар шинжээч нэрээр гаргуулсан. Гэхдээ төрийн аудит байхад төрийн байгууллага яагаад хувийн шинжээчийг ашиглаад байгаа юм бэ? Энийг болимоор байна. Шинжээч шүүх шинжилгээний төв гэдэг энэ байгууллага бол зөвхөн одоо хөндлөнгийн нөлөөлөл орсон. За та юу авч яаж нөгөө асуултанд хариулт авч яаж тодруулах гэхтэй шүү дээ тий. Тэгэхээр яг бямцг төшөө хариулт хувь санаачлагч. Аудитын тухай хуулинд бас нэлээд олон удаа нэмэлт өөрчлөлтүүд ороод өвөнтэй холбоотойгоор бас хууль хоорондын уялдаа холбоож халдагдсан тал байсан. За дээрээс нь сая үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр төрийн санхүү төсвийн хяналтыг хараат бусаар хэрэгжүүлэх байгууллагын одоо бүрэн эрх зохион байгуулалт үйл ажиллагааны журмыг хуулиар тогтооно гэж үндсэн хуулинд орсон. Өөрөөр хэлэх юм бол одоо үндсэн хуулийн байгуулга болж байгаа. Сая баасан гүшин хэлж байгаа санал бол маш зөв. Үнэхээр одоо төсвийн хөрөнгийг, төрийн өмчийг хэрхэн одоо зүү зохистой зарцуулж чинь төрийн бодлого шийдвэр хэрэгжүүлэхдээ төсөв санхүү яаж зарцуулж чинь гэдэг дээр энэ төрийн хяналтыг төрийн нэрийн өмнөөс хинээс хараат тусаар хэрэгжүүлэх одоо хяналттай хүрэхтэй байгуулга бол аудитын байгуулга. Гэтэл ийм аудитын байгуулга нь үндсэн хуулиараа ийм эрхтэй болоод тийм үү
ийм одоо үүрэгтэй байгаад байтал чинь одоо юу гэдэг төрийн аудитын байгууллага одоо итгэхгүй хажиж одоо өөр одоо хувийн хяналтын байгууллагууд гэдэг юм өөр бус байдлаар одоо дүгнэлт мүл гаргах бол зохимжгүй. Энэ асуудлыг нь хуулинд бас нэлээд тодорхой тосгож өгсөн байгаа. Хуулийн төслийн 21, 22, 23 дугаар зүйлд аудитын одоо албан шаардлага төлбөрийн акт заавал бийлэгдэх одоо эрхцүү орчин маш тодорхой болгож өгсөн байгаа. Өөрөөр хэлэх юм бол 21-р зүйл дээр албан шаардлага өгөх төлбөрийн акт тогтоохтлаар тодорхой заалтууд тосгож өгсөн. За 22 дээр албан шаардлага төлбөрийн актыг одоо хэрхэн яаж мэдэгдэх вэ? 23 дээр тийм албан шаардлага төлбөрийн актын биелэлтийг одоо хэрхэн яаж хангах вэ? Ингээд захиргааны ерөнхий хуулийн одоо 82 83 дугаар зүйл заасан журмаар заавал гүйцэтгэх нэ гэдэг байдлаар зааж өгсөн. За мөн одоо аудит хийх явцад гэмт хэргийн шинжтэй одоо үйлдэл илэрсэн тохиолдолд холбогдох байгууллагууд мэдэгдэж эрүүгийн хэрэг үүсгүүлэх юм бололцоотой болгож байгаа. Урд нь бол ийм байдаггүй байсан. Аудитын дүгнэлтийг одоо зайлшгүй биш юм шиг тийм үү? Асуудал ингээд заримдаа орхигддаг хүсвэл одоо эрүүгийн хэрэг үүсгэхдээ хүсэхгүй дарагддаг байсан бол одоо ерөнхий аудитор прокурорт мэдгдснээр энэ дэр зайлшгүй хэрэг үүсгээд хэрхэн яаж шийдвэрсэн талаар прокурор нь эргээд ерөнхий аудитод мэдгддэг байхаар ийм зохицуултаас орж өгсөн байгаа. За мөн одоо төрийн албан тушаалтны төрд учруулсан хохирлыг одоо хэрхэн яаж төлүүлэх вэ гэдэг дээр маш тодорхой заалтуудаас орж өгсөн 36 дугаар зүйл дээр байж байгаа. Аугаар аудитын байгууллага тийм тухайн жил захиргааны ерөнхий хуулийн одоо 103-ын 3 заасны дагуу төрийн албан тушаалтны учруулсан хохирлыг төлүүлэх үүргийн биелэлтийн талаар жил бүр нээлттэй олон нийт мэдээлж байна. Гэдэг зохицуултууд орж өгснөөр үндсэндээ бол аудитын байгууллага нь урд өмнөхөөс илүү одоо үйл ажиллагаа хараат усаар өшөө илүү одоо үр дүндээ чанартай хүртээмжтэй явуулах бас бололцоо боломжийг бий болгож өгсөн. За мөн одоо бас хөндлөнгийн шинжээчийг оролцуулж болно. Аудитын байгууллага одоо аудитын бүх юмыг мэддэг хүмүүс бас биш. Тийм болохоор тусгаалсан одоо юу гэдэг нь төрөл мэрэгжлийн шинжээчнийг татан оролцуулж болно. Ингэхдээ одоо хэрхэн яаж оролцуулах зохицуултыг бас энэ хуулинд тосгож өгсөн байгаа. Өөрөөр хэлэх юм бол таны одоо хэлж байгаа үнэхээр төрийн аудитын байгууллага маань энэ төрийн төсвийн зарцуулалтыг тийм үү төсвийн хөрөнгийн хяналтыг төрийн өмчийг хэрхэн яаж зарцуулж байгааг хяналт тавих эрхцүү орчин бол одоо энэ хууль баталснаар нэлээд одоо сайжирна гэж одоо үзэж байгаа. За бас өгшөө нэмж тодруулъя. За би энд дагалдах хуулийн дээр яагаад нөгөө нэг эрүүгийн эргийг хянан шийдвэрлэх тухай хууль гэж байдаг багт нэ. Тэр хуулийн дээр яагаад өөрчлөлт орохгүй байгаа юм бэ гэдэг асуумар байгаа байхгүй. Ягаад гэхээр аудитын өнөөдөр эрүүгийн хуулийн дээр баймаар байна. Эрүүгийн эргийг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуулийн дээр баймаар байна. Тэ мэ? Бусад одоо энэ хуулиуд дээр баймаар байгаа байхгүй. Одоо миний энэ та нарын хууль санаачлагч гэж орж ирж байна. Тийм бол энэ дээр бас энийг заавал оруулж өгөхгүй бол төрийн байгууллагатай холбоотой ямар нэгэн мөрдөн шалгалтын үйл ажиллагаа үйлж байгаа бол шинжээчийг шүүх шинжилгээний үндэсний төв нь бол аудитын байгууллага шинжээ заавал авдаг баймаар байгаа. Тэгэхгүй ингээ ямар ч хамаагүй байгуулгын өмнөсийг аваад тавьчихдаг нэгдүгээр. Хоёрдугаарт нь бол төрийн байгуулгын гаргасан аудитын дүгнэлтийн одоо юу гэдгийг хүчин төгөлдөр баймаар байгаа. Хүндлэнгийн янз бүрийн гаргаал нөгөө хүмүүс нь очиод тэр аудитын дүгнэлт нь зөв буруу гал хэрэлдээл маргалдаал ин Бямцэг төгсөө нэмж хариулах уу? Тийм. За. За дава бас өгшөний саналыг хилцүүлгийн явцад бид нар бас хууль санаачлагч нар одоо гоо юу шүү дээ одоо ингээд бид нар чинь хилцсгийн дэмжээд энэ ажлын хэсэг гараа шүү дээ. Тийм учраас ажлын хэсгийн явцад бол та бас оролцож надад одоо гаргаж байгаа зарчмын зөрүүтэй саналын тамилоо тамилж болноо. За одоо эзэн хаан